технологи, шинжилх ухааны асуудал бол ингээд 55 дугаар асуудал болчихдг нэг харамсалтай юм л та. Тэгээд одоо сүүлдээ бол шинжилх ухааны бүх зүйл орлох юм шиг, хуулийг бүх зүйл орлох юм шиг л ийм л байдлаар бол явж байна л та. Тэгэхээр яг ийм цаг үед бас одоо төрийн ажил тасралтгүй яваад боловсролын яам энэ инновацийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах энэ хуулийг бас оруулад ирж байгаад нь би бол бас талархаад байгаа юм аа. Тэгээ цаашдаа бол ажлын хэсгийг бас ахлаад ажилвал би бас энэ хуулийг яг одоо энэ хүлээгдэж байгаа үр дүнд нь хүргээсэй гэж үл хүсэж байгаа. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт томоос том үсгээр 2000 энтерпренеор бэлтгэнэ гэдэг зорилтыг дэвшүүлсэн байна лээ. Дээрэс нь инноваци экосистемийг хэрэгжүүлнэ гэж 2016 онд Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө зорилт болгон дэвшүүлсэн. Энийг одоо хардаг хүн хэд байдаг болоо гэж бас эргэж харахаар учрал 2 жил инновац гэж ярьсан. Наадах чи юу нэ амьдралд ямар хамаатай вэ гэж ярьж байгаа хүмүүс тийг сонсохоор бас би бас хаяа тийг харамсдаг. Тэгэхээр бид бол энэ инновацийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэрэгжүүлэх юм болвол батлаад хэрэгжүүлэх юм болвол энэ нэмэн өртөг эх оронд нь үлдээх технологийн агуулмж шингэсэн бүтээгдэхүүнүүдийг эх орондоо үйлдвэрлэх ийм болцоонууд бол бүрднэ. Ялангуяа энэ нэмэлт өөрчлөлтээр бол тэр IPO босхыг нь багсгаад ийм олон нийтэд танилцуулах шинэ хэлбэрийг гаргаж байгаад бол бас их талархаж байгаа. Энэ бол их зөв санаа. Тэгээ манай бас лобби бүлгийн санаачлагад бол энд бас туссан даа ярилж байна. Тэр хувийн хөвшлийн дэргэдэх гарааны компаниудыг байгуулах асуудлуудыг оруулаад их ирж байгаа нь бол бас дэвшил юм. Тэгэхээр бид цаашдаа бол хувийн хөвшлийн дэргэдэх гарааны компаниудыг байгуулах боломжтой бол болно. За дээрэс нь энэ хуулийн ажлын хэсэг дээр бол би бас боловсролын яамны энэ ажлын хэсгийнх нь нэг зүйлийг хэлмээр байна. Энэ ажлын хэсэг дээр Цогтбаатар сайд бит хоёрын одоо санаачлаад байгаа энэ мэдээллийн технологийн компаниудыг татвараас эхний 5 жил бүрэн чөлөөлөх буюу Монгол Улс IT-гийн одоо компаниудыг татвараас бүрэн чөлөөлөх асуудлуудыг яг энэ хуульд дагуулад оруулж ирэх боломж бол харагдаад байгаа юм а гэж би бол сая энэ хуулийн төсөлтөд танилцж байхдаа харсан. Тэгэхээр цахим бодлогын төр хороо бас их хурл дээр ажиллаж байна. Энх хоёр гишүүн бидний санаачлагаар одоо байгуулагдсан. Тэгэхээр энэ цахим бодлогын төр хорооны зүгээс бас энэ хууль дээр саналуудаа оруулад мэдээлэл технологийн компаниудыг эхний 5 жил татвараас чөлөөлөөд Монгол Улс дэлхийд бас мэдээлэл технологийн компаниудад зориулсан эдийн засгийн чөлөөт үсийг байгуулж болно. Тэгээ зам тээврийн яамд бол санал өгсөн байгаа. Энэ одоо хөшөлтийн өндөрөө нисэх бодол нүүсний дараа буян тухай дээр бид мэдээлэл технологи инновацийн паркийг байгуулах ёстой. Ингээд одоо татваргүй тийм бүсийг бий болгох ёстой. Ингээд нэг дээшээ харсан урагшаа харсан юм ярихгүй бол сүулдэ одоо нэг ингээд нэг юм тойрч хэрэлцээр бодол үнэхээр одоо энэ залуучдаа урмыг нэр хугалахын дээр хугалж шүү. Тийм учраас одоо энэ инновацийн хувь мөлөө яриад өнөөдөр ч бас нэг гэгэлэг өдөр байна шүү. Тэгэхээр цахим бодлогын төр ороо үүн дээр бол санаачлаг гаргаад ажиллана. Тэгэхээр ажлын хэсгээс бид татвар хуульд нь өөрчлөлт оруулад тэр мэдээлэл технологийн компани эхний 5 жил татвараас чөлөөлөөд гарааны компаниудад мэдээлэл технологийн компаниудыг бүрэн тооцоод ингээд явах гэсэн яг энийг нь хуулийн дагуулалт оруулад ирчмээр байна. Дээрэс нь оюуны өмчийг эдийн засгийн эргэлтэнд оруулах тухай хууль гээд бас миний санаачилсан хууль засгийн газраас сая дэмжсэн санал авсан. Энэ оюуны өмчийг эдийн засгийн эргэлтэнд оруулах хуультай энэ инновацийн хууль хэрхэн нийцэж байгаа вэ? Яг тэгэхээр оюуны өмчийг эдийн засгийн эргэлтэнд оруулах хууль энэ инновацийн хууль ингээд хамтдаа явж иж энэ нэг гартаа хөлтөө амьдрал дээр нэг хэрэгжих хууль болно. Тэгэхээр энэ дээр ямар байр суурьтай байгаа гэдгийг асууя. Цогцлоо сайд микрофон өгөө. Ер нь одоо их хурлын гишүүдээс маань бас шинжилх ухааны технологи инновацийн асуудлаар идэвхтэй бас ажилладаг гишүүдийн маань нэг манай уучрал гишүүн байгаа. Ажлын хэсэг хуулийн төслүүдээр бас тодорхой одоо бодиттой саналуудыг гаргаж бидэнтэй бас хуулийн төслүүдээр ажилласан, ажлын хэсгээ ахалж ингээд ажилласан. Тэр таны одоо ярьж байгаа зүйлүүдтэй бид үнэхээр санал нийлж байна. Монгол оронд бид залуучуудад сонголт хийж улс их орноо мэдлэг суурилсан нийгмийн бүтээн байгуулалтад нь дэмжлэг туслалцаа үзүүлэх ёстой. Энний суурь бол ялтч байхгүй дэлхийн улс орнууд, ялангуяа хурдстай өндөр хөгжиж байгаа орнуудад бол энтерпренеур бэлтгэх энэ бодлого бол төрийн бодлогын энэ тэргуүнд ороод явж байгаа. Стартап компаниудыг дэмжих тэр бүхэл судалгааны их сургуулиас сургалтын их сургуулиас судалгааны их сургууль болж байгаа энэ зорилтыг хэрэгжүүлэх анхан шатных нь одоо том үнэлгээ юун дээр явж байгаа нүхлэр оюутан байхдаа судалгааны ажлаа хийгээд эдийн засгийн ашиг орлого олох инновац хэрэгжүүлэх ийм том төслүүдийг нь
томоохон ихтэй сургуулиуд консорц сумынхаа хэмжээнд стартап болгоод дэмжиж явдаг санхүүжилтийн олгодог. Тэр нь маш богино хугацааны дараа үр дүнгээ өгч байгаа ийм олон жишээнүүд бол байгаа. Тийм учраас энэ чиглэл дээр хуулийн төслийг хэрэгжүүлгүүдийн төвшөнд одоо сайжруулах чиглэлээр саналуудыг хүлээж авах бол бололцоотой гэж ингэж үзэж байна. За хоёрдугаар нь таны асуусан оюуны өмчийг эргэлтэнд оруулах одоо тухай хуультай энэ инновацийн тухай хууль маань зайлшгүй холбогдох ёстой. Энэ хуулийн нэг агуулга нь өөрөө иргэдийн олон жил одоо судалгаа шинжилгээ хийж эрхээ авсан патентчсан тэр асуудлуудыг нь эдийн засгийн эргэлтэнд оруулахад дэмжлэг үзүүлэх энэ агуулга нь байгаа учраас энэ хуулийг хамттан одоо агуулгын хувьд одоо хоёр хуулийн аль аль асуудал нь бивэндээ уулсан байх ёстой аль аль асуудлууд нь орсон байх ёстой вэ гэдэг дээр анхаарья. Баярлалаа. За гүшүүд асуулт асууж хариулт авч дуусах.